Зайн отогхийн хичээлэр ухаалаг төсөвнөө 1-р бүлгийг үзье. За тэгэхээр ухаалаг төсөв гэж юу юм бэ гэдэг талаар та бүгэндээ тайлбарчрах гэж байна. Төрүний хичээл дээр хэлсэн байгаа тий? Төсөв гэж юу юм бэ гэхээр төсөв гэдэг нь мөнгөт хэрхэн зарцуулах уу, хадгалах уу, хөрөнгөө хэрхэн хөрөнгө оруулах вэ гэдэг төлөөлгөө юм а. Ерөөсөл төлөөлгөө буюу таний одоо байгаа гацраас ирээдүд хөргөх хүсэлтэй байгаа газар чинь аваадчихдаг зүйлийг хэлдэг бах надаа. Тэгэхээр та бүхэн маань төсөвтөө, ухаалаг төсөвтөө байж ич тэрхүү одоо зорилготой хөргөх нь байна. За тэгэхээр за хувийн төсвөө хөтлснөр одоо боёо? Санхүүгийн төсвөө хөтлснөр ямар ашигтай юм бэ гэхээр зөв хөтлсурснаар таний санхүүгийн эрхчлээнд бол хөргөхт чинь бол маш том нэмэр болно гэсэн би төрүн хэлсэн байгаа тийм зориглохгүй яжи төсөүгөө бол та санхүүгийн эрхчлэн төрнө гэдэг бол баг бүтшгүй за мэдггүй та одоо лотори юм уу одоо ямар нэгэн байдлаар юм хожоод хурж маагдгүй гэхдээ та ямар нэгэн байдлаар одоо төсөн юм уу эсвэл хувийн хариуцлаггүйвар одоо мөнгөний одоо хариуцлаггүйвар тэр мөнгө бол тогтогоод өөртөө байлах нь бол тодорхойгүй тий гэнт ороод ирсэн мөнгө гинт гараа явдгаа гэдээ монголчууд хэлдэг гинт орж ирэхтэй та ямар ч төлөлгөөгүйсэн гинт гараа явчихаар бас мэдээж төлөлгөөгүй ингээд гарчнаа гэх Бүх юм төлөлгөөни дагуу явж байгаа бол та гинт орж ирсэн мөнгөийг бас зарцуулах танд боломжтой. Одоо үлгэрлэлч хэлэх юм бол танд 1 20 сая төгрөр ороод илэх бол та шууд тэрийг хаашигаа зориглогоо оруулахаа гэдэг нь бол тодорхой байдаг байна. За тэгэхээр бол таний саггийн ирчлэнд хүрэхэд бол ийм том нэмэр болдог байх нь. За хоёр дахь нь төсөө ухаалгаар хөдлснөр та юуг авч болох, юуг авч болохгүй гэдгийг бодтойгоор тодорхой хардаг юм байна. За энэ дээр бол шаардлагатай зүйл юу байсан, шаардлагагүй хөдөлтөлтөө байсан, хамгийн их мөнгө зарцуулдаг зүйл бэ, юу байсан, алдаатай шийдвэрүүд юу байсан бэ гэдгийг бол та төсөө гаргаснаара, зарлагаа одоо хинснээр бол та бүгэн маань өмддөг бахна юм. За тэгэхээр таны ингээд төсөө юм хийдэгээр, ингээд ерөнхий зураглал н ингээд гараад ирэхээр богино хугацааны, дунд хугацааны, урт хугацааны одоо зураглалууд маань ингээд гараад ирэхээр та юуг авч болох вэ, юуг хөдөлтөй авч болохгүй вэ гэдгийг бол маш сайн ойлгоцдук байхын. Та бол тодорхой юмжиний оо маш хариуцлагатай болж ирсэн аа гэсэн санаа юм байна м. Асуулт байна. За тэгвэл хаанаас хэрхэн эхлэх вэ гэж? За тэгвэл нөгөө өмнөх хичээлээр хэлсэн зорилог гэдгээ бол тодорхойлох хэрэгтэй гэж. За тэгвэл одоо цөмөрөө файл дээр ажиллаж эхэлнэ. За зорилого тодорхойлох хоёрдугаарт нь судалж үзэх. За судалж үзэх гэдэг маань юу гэхээр тас хэрвээ одоо аялалд явъя гэсэн зоригтой одоо тавьсан богино хугацааны зоригтой тавилаа гэх юм бол түүнийг судалж үзэх нь вэ. За би говь руу явах юм бол би хэдэн километр явах уу? Би тэрний хичнээн төгрөний бензин зарцуулах хэрэгтэй вэ? За тэгээд очоод ямар газар байрлах вэ? Хоол хүнс маань яах уу? Хэдэн төгрөгөөр явах вэ гэдгээ ерөнхийд нь судалж мэдэх хэрэгтэй байна гэсэн үг. Тэгэхээр судалж мэд Яинкид одоо тухайн зоригтой тетин төөр үүрх юм байна гэдэг юм гараад ирдэг байх нь юм. Тэггээр одоо үгдгийн би аялалд яওনা би говьлоо аялал явуулнаа. За надад нэг сая 500 мянган төгрөгийг хангалттай үйлгүүлээ гэж бодохгүйгээр юмкидээ тооцоод үздчих хэрэгтэй. Тэгэх юм бол таны тоо бол юм тодорхой гараад ирч нэ гэсэн санаа юм байна. За тэгээд энэ судалж үзсэн бол зал одоо нөгөө файл дээр цөмөрөө ажилж үзье аа.